энийг дэмжихээс өөр аргагүй. Ер нь бол цаад санаагаараа 88 сая долларыг л хөдөлөө яаж хөнгөлөх вэ тухай ярьж байгаа шүү. Уг нь энүүгээр бол сургууль цэцэрлэг эмнэлэг баригдах хэрэгтэй байсан. Тэгэхээр төсвийн орлого дээр нь энийг нойллоно гэдэг бол зардал дээр нь ямар нэгэн өөрчлөлт таналт хийгдэж байгаа юу? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт одоо могоон цус тэнгэрт муугийн өр олно гэж нэг үг байдэн да. Оюу толгоон гэрээ байгуулж яхад оюу толгоон хамгийн том цахилгаан хэрэглэгч хамгийн том одоо Монголын баялагийг ашигтайгаар өөрөө ашигтайгаар хэрэглэж байгаа энэ тал цахилгаан станц 5 жилийн дотор барьж өгнө гэж гэрээндээ заасан орж ирсэн. 500 заасан л да. Зис айлгуулх үйлдвэр 5 жилийн дотор байрна. 68% гинти албан татвар төлнө. 10% татврыг би 10% хувиа би Монголын биржээр зарна. 90% нь монгол хүн ажилуулна гэсэн. Одоо ганцхан 90% нь монгол хүн ажилуулна гэдэг орон нэг төдий явж байгаа. Энэ юу нэ хайцсан бэ? Энэ оюу толгоон Рио Тинтогийн бидэнд барьж өгөх ёстой байсан цахилгаан станц ямар шатндаа явж байгаа. Рио Тинтогийн угаацт олоож нэг хэдэн нийтлчид мань метега доромжлоо дуусгал энэ нэг хэрэг, жижиг хэрэг. Энийг дараа нь бүр Мегон Бенкл ерөнхийсэд байсан засгийн газар дээр гарын үсгээ зурчаад, Фридланд зурчаад орж ирээд чуулган дээр их орноос урвсан шүү дээ. Чуулган дээр байсан гişүүд нь их орноос урвж энийг буцаасан. Зүгээр харамсаад барахгүй. Энийг одоо дахиад оюутлогоо ярьлаа биш ээ. Энэ хайцсан бэ. Тэр захилгаан станцын хувь заяа бүр тэгээ дуусаа юу? Хоёрдугаар асуулт. Гуравдугаар асуулт. Тэмээт эрчим хүчний их өөр их ус үрүүд рүүгээ ер нь дэлхий тэр чигээрээ нүүрснээс татгалзаж байгаа. 2015 оны Парисын хэлцээрээс хойш дэлхий ингэж татгалзаж байгаа л да. А бид бол өөр хувь заяа байхгүй. Нүүрснээсээ зууралтна. Босно, хөлдөөрөө босно. А үүний хажуугаар эрчим хүчний тэр сэргээгдэх болон бусад өөр их ус үрүүд дээр маш олон лиценз. За яг нарийн ярил одоо эрчим хүчний яам бол байдгаараа лицензээ бараг давуулан биелүүлээд өгсөн байгаа. Энд яагаад хэрэгждэггүй болоо? Яагаад энэ явдггүй болоо? Яг нь миний хариулт ойлгомжтой л Монгол бүтээмж байхгүй. Ямар ч үйлдвэрлэл хөгжөөгүй. Хэрэглээний захилгаан руу сэргээгдэх эрчим хүчинд хөрөнгө оруулдаг хүн гэж байдгүй. Тэгэхээр бол энэ 3 дугаар асуултан дээр одоо бүтээмж үйлдвэрлэлийн хөгжил захилгаан эрчим хүчний хөгжил бодлогон дээр ямар шиг шатндаа явж байгаа вэ? За эцэст нэг юм асуухад за 88 сая доллар биднес хөнгөлөө тавиад тоочноо гайгүй. За яг одоо би дуртай шүү дээ. Юмыг хөнгөлөх дуртай. Яг хэрэгжих баталгаа байгаа юу? Энэ 5 дугаар захилгаан станц ч гэнэ үү? Баахан монголчуудын мөрөөдөл төр тоглоод баахан төслүүдлөр орж ирдэг том компаниуд нь нэр дурдаад яах вэ? Том компаниуд нь шуналтаа хөтлөгдөл хоорондоо зур завсраггүй зодтолно. Нөгөө би идчмээр өн чи идчмээр өн гэдэг нөгөө одоо би л энэ захилгаан станцыг барьж биллионер болохгүй бол завэ цолно гэж дайрчин шүү дээ. Энэс сэргийлж байгаа арга зам нь юу байгаа вэ? Одоо бид өнөөдөр 88 сая долларыг хөнгөлөөд хүүхдийнхээ сургуулийнхаа зэтгэлийнхээ мөнгийг танаад тавиад туучлаа. Хэрэгжих баталгаа байгаа юу гэдгийг л би тодруулж асууж. Манай олигарх ут чинь ер нь энэ их хурл руу чинь гараа уул зүгээр зур цөмөртлөн шаацсан байгаа шүү дээ. Зур зур нам нам зогсоон та. Эннээс сэргийлж санаа зовж байгаа зүйлүүд юу байгаа вэ? Дөрөв асуулт асуулаа. Зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Жаргал тулгын эрдэнэ бат Чинбатын ундрам Дамдын сүрэнгийн өндөр болох нарын үйлдэлгээр Сэлэнг аймгийн Мандал сумын Түгэл тосгоны ерөнхий уулзралтын сургуулийн 12 дугаар ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүгдэд сурлагын өндөр амжилт хүсэн өрөөё. За асуулт өндрөлээ. Өчмөчний сайд Чойжсран харуулъя. За Ганбатар гишүүний асуултанд хариулъя. Ганбатар гишүүн энэ 88 сая доллартай дэмжих хэмжээний хөнгөлтийг 29 он хүртэл эдэлж магадгүй гэсэн ийм тооцоол байгаа. Хэрвээ энд хөнгөлтөд явахгүй бол анхнаасаа энэ урлаг орж ирэхгүй байх. Төсөөд нь хэрэгжихгүй байх. Яагаад гэвэл 90 оноос хойш манай зах зээлийн харилцаанд бүрэн шилж чадаагүй нэг салбарын нэг нь манай эрчим хүчний салбар байгаа байхгүй юу?
Зардал нь дандаа инфляцид орчоод зах зээлийн аншаар гардаг. Орлого нь дандаа дээрээс бид нар төрөө зохицуулалтаа байгаа шалтгаалаад алдагдaltaа байгаа. Өнөөдөр жишээлбэл цахилгаан эрчим хүчний дундч өн бид нар 6.7 цент одоо евро доллар руу шилжүүлэх юм бол борлуулж байгаа. Шинэ станцуудын өртөг 8 цент аваад явчихсан. Иймэрхүү хүндрэлт байгаа. Нэг жихэн өртөг. Тийм учраас энэ арга барс арга хэмжээ шүү гэдгийг бас та бодлож үзээсэй гэж хүсэж байна. За оюутгын бол ул ингэсэн өнгөрсөн 2022 онд төвийн эрчим хүчний системтэй нэг гэрээ байгуулсан. 1.3 тэрбум киловатт-цаг эрчим хүч жилдээ бодлож байна гэдэг. Ер нь бол нэг 25-26-наас хойш бол оюутгын жилдээ 2 тэрбум орчим киловатт-цаг эрчим хүч бодлох юм байна. Эннийхээ 1.3-ыг нь бол Монголын талаас судалж байна гэдэг ийм гэрээ зурцсан байгаа. Энэ гэрээний хүрээнд тавталгын цахилгаан станцыг одоо ингээд өнөө маргаашгүй зарлах гэж байна бид нар. 2026-д ашиглалтанд орох байх. Санхүүжүүлэгч нь бол оюутгаа биш. Зүгээр бусад хөрөнгө оруулагч нарын дунд зарлж байгаа ийм одоо тендер зарлагч байгаа гэдэг хэлээ. За энэ сэргээх төрчим хүч нэ ялангуяа нар шалхтны цахилгаан станцуудыг дэмжихэд энэ чадал нь өсөж чадахгүй байгаа учраас бид нэр одоо дэмжих шинээр дэмж холбоох бололцоогүй байгаа. Энэ чадал нь өсөх бололцоогаа бид нар бий болгосны дараа нар шалхтны цахилгаан станцуудыг жишээлбэл холбуулнаа. Усан цахилгаан станцын тухайд бол ямар ч асуудал байхгүй. Хөрөнгө оруулагч олдох юм бол шууд холбоно. А нар шалхийг та мэдж байгаа. Нар орох эсвэл шалх зогсчих юм бол төвтө дүүх хэмжээний чадлыг хааны газар бид нар нөөцлөх хэрэгтэй. Энэ нөөцлөх ажлаа бид нар гүйцэтгэж амжаагаа очиж шинээр нэмж олох техникийн хөдөл цаг байна. А магадгүй одоо манай эрчим хүчний яамдар бид нарыг судалгаа хийж байна. Газын станц газар ажилтны станц бол агшин зууртаа хурдан ажилтдаг. Одоо салхи зогсонгууд зөрөөд эрчим хүч үйлдвэрлэх болцоо та. Тийм учраас нэг 200 орчим мегаваттыг газар ажилтны станцын төсөл судалгаа хийгээд явж байна. Энэний дараа энэ газыг нэг доор хайж нэг 14 хоногийн нөөц газыг нөөцлөөд голдуу зэрэг хэчин хүчээр ажиллуулж явж байгаа. Шалх зогссон юм нар урсын дараанд бол энэ станц чадлыг нөхөхөр ийм одоо нөөцийн станцд барахаар хабрид ийм тооцоолол хийгээд явж байгаа. Энийг утгахгүй бас та бүхэн танилцуулъя. За хэрэгжих баталгаа байна уу гэж асууж байна. Орлоод үзнэ. Яг бүрэн хэрэгжнэ гэдэг баталгаа бол өгч чадахгүй. Гэхдээ ямар ч байсан янз бүрийн хууль бус үйл ажиллагаанд автахгүйгээр шударга ажиллаад энэ тэнц хуруу өргөтгөл эхний ээлжинд тавталгын цахилгаан станцыг бол ажилт тендер зарлчихна гэж бодож байгаа. Оролцогч орох уу гэж найдаж байгаа. Болох байх гэж бодож байгаа. Баярлалаа. Хатангийн цогтгэрэл гишүүн асуулт асууя. За эрчим хүчний асуудал баг өнөөдрийм жагсаагаад бичвэл тулгумцсан асуудлуудын дийлэнх нь л эрчим хүчний хомсдолтой холбоотой юм л нөхцөл